Дэлхийн нийтийг хамарсан цар тахал болон гамшигын эрсдэлтэй нөхцөлөдөлд манай улсын холбогдох хууль дочор дутагдaltaг гишүүд хэлж байгаа маа. Ямар төрлийн байгууллага, ямар бүрийн эрхтэй байх вэ гэдэг дээр бол асуудал ярь заашгүй ярих хэвээр. Жишээлбэл гамшигын тухай хууль дээр асуудалтай зүйлүүд байдаг л одоо ингээд улсын онцгой байдлын комисс ажиллаа шүү дээ. Сайн ингээд чуулган цэцэрлэг хугацаанд. Тэгтэл одоо хөдөлгөөн зарим нэг төрлийн хөдөлгөөн хязгаарлах тийм ээ. Ажлын цагт өөрчлөлт оруулах, албан байгууллагуудыг ингээд одоо төр хугацаагаар хориоцоороо дөрөв ажилуулахгүй байх гэдэг энэ заалтууд яг үнэндээ бол гамшигын тухай хуулийн тодорхой заагдаг байх. Нэг л зүйл заагдсан байдаг ингээд бид нар ажиглаад байгаа жишээл зам тээврийн тухай хуулинд бол жишээл улсын онцгой комисс хөдөлгөөн хязгаарлах хэрэг нь байх тийм. А бусад миний ярьсан төрлүүд төр энэ ойлгомжгүй тодорхой бус байдал байгаа юу байгаа.